За өнгөрсөн жил энэ цэргийн албаа жахта одоо амнасаа алдсан цэргүүдийн асуудал бол нэлээд бас анхаарлын төвд байсан. Тэгээ бид бол нэг зөвхөн асуудал гарангуут нь нэг шуугаад өнгөрдөг биш. Энэ дээр одоо байнгын хяналттай одоо үйл ажиллагаанууд явуулж байя гэсэн. За ингээ хүний эрхийн дэд хороо хуралдаад танай байгууллага чиглэл өгсөн байгаа. За энэ чиглэлийн дагуу одоо сая ажиллаа өгсөн ганц зориг дарга болон байгууллагын богино хугацаанд бол маш сайн ажилласан. Надад тайлангуудаа ирүүлсэн. За та яг энэ ажлаа аваад энэ ажлууд цаашид таарч чимээгүй л да. Одоо та ажлаа аваад энэ чиглэлээр одоо яг онцгой анхаарч одоо яаж ажиллах вэ? Цаашдаа одоо энэ цэргийнхэн амнасаа алдахгүй байх дээр ялангуяа нь ар гэрийнхэнтэй холбоотой байх гомдол саналыг ах энэ чиглэлээр одоо яг юу хийх вэ? Нэгдүгээр асуулт. Яг тэр цэргүүд бол өөрсдөө тийм гомдол гаргаад бас байдаггүй юм байна. За хоёр дахь асуудал бол энэ байнгын хорон дээр бас нэлээд ярьсан байна гişүүд цэрэг их оронч үзлийн талаар. Одоо бид энэ үндэсний аюулгүй байдлын үзэл баримталтаа ч гэсэн заасан байгаа. Тэгэхээр энэ ялангуяа хүүхэд залуучуудад иргэдэд энэ их оронч үзэл энэ одоо гамшиг ослын үед яаж одоо анхан шатны тусламж үзүүлэх үү, бие биедээ яаж туслах үү? Энэ бол маш чухал одоо асуудал болчиход байна. Одоо өнөөдөр 90 үед та сая мэдлээ солонгост бол одоо осол болоход залуучууд бол ерөөс ямар ч ойлголтгүй штэ. За цагдаагийнхын ч гэсэн одоо сандарсан үед ямар ч арга хэмжээ авч чадсангүй. Тийм учраас та одоо яг ажлаа аваад энэ чиглэлээр одоо ямар ажлуудыг хийх вэ? А учир нь бусад орнууд бол тусгай одоо байгууллагууд ажилтдаг. Мэдээж одоо манайх төсөв хөрөнгө үед байгаа боломж, байгаа бааз дээр л одоо суурилж ажиллах нэ. Тэгэхээр та энэ хоёр асуултанд хариулна уу? За, Улсын хурлын гишүүн Хөрл Баатрийн булганд буя Жигжит цэрэнгийн Чинбөрөн, Инх тайвны Батамглан нарын урилгаар Баянзүрх дүүргийн За, Гамбум 28 дугаар сургуулийн 21 дугаар хорооны иргэд замун улсын хурлын гишүүн Жаргал тулгын эрдэнэт Чинбатын ундрам Дамдын сүрэнгийн өнөр болор нарын урилгаар Сэлэнг аймгийн Алтан Булаг сумын ерөнхий боловсролын сургуулийн 1982 оны төгсөгчдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэр юмнаас эрүүл их сайн сайхныг хүсэрэе. За асуултанд бригадын генерал Сүнэрвийн Гамбин хариулна 84. За хотондоо гишүүний асуултанд хариулъя. Сүүлийн жилүүдэд зэрэг төвшний нэгтгэл анги салбарууд дээр хугацаа зэрэг албаа хааж байгаа залуучууд эрүүл мэндээр хохирох, замун амьнасаа алдах асуудлууд байгаа. За энэ чиглэлээр бас хүний эрхийн дэд хороо, замун хүний эрхийн үндэсний комиссаас тодорхой судалгаа ажлууд явуулаад бид нар тус тодорхой зөвлөмж чиглэлүүдийг өгсөн байгаа. Энийг бол зэрэг төвшний жанжин штаб хэрэгжүүлж ажиллаж байгаа. Тухайлхын бол батлан хамгаалагчийн зэрэг төвшний жанжин штаб дээр ард иргэдийн гомд самлыг хүлээж авах тусгай дугаар ажиллаулж байгаа. Өмнө нь яам дээр байсан бол энэ жил бид нар бас зэрэг төвшний жанжин штаб дээр бас тийм тусгай дугаар нээсэн. За түүнчлэн хугацаа зэргийн албаагчдын амьдарч ажилладаг, суралцдаг бүх одоо объектууд дээр камерын хяналтын системийг зохион байгуулж ажиллаж байгаа. Мөн хугацаа зэргийн албаа хааж байгаа залуучуудыг арг эртэн одоо холбох анги дээр бас тусгай утас ажиллуулах, ялангуяа тухайн одоо алба хаагчдыг хариуцж байгаа дарга нарын утасаар одоо холбох энэ асуудлыг бол бид нэ 2021 оны цэрэг заталгаас эхлээд ажилуулсан байгаа. Тэгэхээр цаашдаа энэ цэргийн албаны асуудал гэмтлээс хамгаалах, хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах, за болжгүй одоо санамсаргүй байдлаар амиа алдах гих мэтчлэн одоо ийм асуудлуудын хувь хэмжээг багасгах чиглэлээр бол зэрэг төвшний нэгтгэл ангиуд дээр нэлээдгүй ажил арга хэмжээг хийж хэрэгжүүлэх гэсэн төлөвлөгөөтэй байгаа. За хоёрдугаар асуултанд хариулъя. Цэрэг их оронч үзэл хүмүүжлийг өсвөр насны хүүхдүүдэд олгох бол хамгийн чухал асуудал байгаа. Тэгээ засгийн газрын төвшөнд хүүхэд залуучууд цэрэг их оронч үзэл төлөвшүүлэх хөтөлбөр боловсрол шинжилгээ ухааны яам, батлан хамгаалах яам хамтраад гаргасан. За мөн түүнчлэн Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилгаар
Батлан хамгаалагчийн хамт зөвшөөрлийн жанжин штабы хамтарсан ажлын хэсэг байгуулад яг таны хэлж байгаа энэ хүүхэд залуучуудад зэрэг эх орч хүмүүжлэл олгох сургалт, сурчилгаа, за тэгээд бодиттой арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. Энэ дээр зөвшөөрлийн жанжин штаб өөрийн анги салбар алба багштай оролцуулахаар ажиллаж байгаа. Илтгэл дуслаа. За одоо цэвэр төржийн туу ангишүүн асуулт асууж өгөх үү?